Уурин дулаан цаг ирж хүн бүр гоё сайхан харагдахыг хүсэж байгаа энэ үед Баттулга үсчин салоны үйлчилгээг хамгийн хямдаар чанартай хийж гүйцэтгэж байна. Үс сайхан бол зүс сайхан гэдэг. Тэгвэл эрхэм эмэгтэйчүүд, охид бүсгүйчүүд, гадаад төрхөндөө анхаарал хандуулдаг хэн бүхэнд чадварлаг үсчид чанартай бүтээгдэхүүнээр хүссэн хэмжээнд нь хүртэл үйлчилгээ үзүүлж байгааг дуулгаж байна. Сүүлийн үед иргэд эдийн засгийн хүнд нөхцөл байдлаас болж тэр бүр үнэтэй үсчин гоо сайхны салоноор үйлчлүүлэх нь ховор болсон. Харин 100 цаг ирж гадаад төрхөндөө илүү анхаарал хандуулж байгаа охид бүсгүйчүүдэд дуулгахад тус үсчин шулуун химийн үйлчилгээндээ хямдрал зарлаад байгаа юм байна. Ингэхдээ чанартай бүтээгдэхүүнээр хийж гүйцэтгэж байгаа бөгөөд үнэ хямд найдвартай гэдгээрээ бусдаас давуу тал гэдгийг дуулгаж байна. Манайх одоо сүүлийн үед чулуун юм бас жоохон өөр аргаар хийгээд байгаа л даа. Тэгээд бас хямдхан, дээрээс нь бас нэг арай илүү нэг гэмтээхгүй талаас нь нэг гоё арга зохиосон байгаа. Тэрүүгээрээ хийж байгаа. Үнийн хувьд гэх юм бол 40-оос 80 хооронд маникюртайгаа, тэгээд маникюраа цуг хольж биш, зүгээр дараад нь нэг хийдэг бас нэг арга байгаа. Тэрүүгээрээ хийж байгаа. Ирээд угаасаа үйлчлүүлээд үзэх юм бол ойлгомжтой байсан. Гэмтлийн эхлээд бас эмчилдэг бас нэг бүтээгдэхүүн гарсан л даа. Бас шинэ бүтээгдэхүүн байгаа. Одоо яг нэг туршилтын шатанд явагдаад бас баталгаажчихсан. Тэр бүтээгдэхүүнээ түрхээд хэрэглэсэн үед бол бас аягүй дайжгүй болж байгаа. Мөн сүүлийн үед охидуудын хамгийн их сонирхож байгаа омбре буюу үсний үзүүрийг уусгаж будах, sombre буюу үсийг сорлож будах үйлчилгээг хамгийн хямдаар хийж байгаа юм байна. Уурин дулааны цаг ирж хүн бүхэн гоё сайхан харагдахыг хүсэж байгаа энэ үед том салонуудад хийдэг үйлчилгээг чанар сайтай хямд үнэтэйгээр хийж үйлчилж байгаа Баттулга үсчний газрын хаяг Баянгол дүүргийн 7 дугаар хороо 3 4 дугаар хорооллын эцэс Монгол шуудангийн байрны өргөтгөлд байрлаж байна. Өөрийн гадаад төрх стил имижээ өөрчлөхийг хүссэн хүн бүхэн Баттулга үсчнийг зориорой.